Тоглогч цогоогийн мэдээлэл авсан байж байгаа. Зилкенберг машин ган тус тусны kill хийсэн. Зиня. 3 9 2. За, bomb plant хийгдсэн. Kitтэй, smokeтэй. Retake-н дээр. За, Blitz, Blitz, Blitz. Blitz-ийн байршил. За, нэгийг унагч юм, нэг эсрэг Зилкенберг гэж раунд авсан. За, яг аргагүй бас 2016 оны Монголцын өмсгөл их гоё байгаа даа тий. Яг энэ өмсгөлийг бас хараагүй нэлээ удсан байна. За, ингэснээр тоглолтын тооны харьцаа 12-5. За, дахиад force. Fake бол хийхгүй дээ. Дөрвөн гар буу. За, SMG хоёр гар буу, хоёр SMG нэг Galil-тэй гарч ирж байгаа. За, голоор гүйх нь энэ удаад. За, эндээс Зилкенбергийн op Smoke дунд бас буудаад байгаа. Mid control явсан да. За, голоосоо бүр таван тоглогч орж ирж байгаа. Үү, цог руу. За, Зилк ямар ч тач Блицийг ургасан. Араас нэг Smoke гараад ирж байгаа. Дахиад нэг хүн байна уу гэсэн сумаа зэнгэлсэн. Machine gun. За, машин ганы байршил бол мэдэгдсэн байгаад байдаг гэсэн шатны тоглогч цогоо нэгийг ургасан 910 зөрүүлээд NCL-ийг бариад авчиж байгаа маань 3 9 2 минут 10 секундын хугацаа үлдсэн. За, шууд цаашгаа гүйгээд явж байгаа тэнд цогоо info өгсөн. За, эндээс 910 Техно ямар тоглолтыг үзүүлэх вэ? За, энд бас их гоё л зүйл болох гээд байх шиг л харагдаад байна да. Машин ган эргээд харчиж. За, эхний тоглолтыг нь сая явуулах гэж байгаа. Техно no scope оруулж ирж байна. 1-2. Явуулч их сэргээ харчлаа. За, Миннесотагийн байршил бол бас гоё л харагдаж байна да. 30 секундын хугацаа үлдсэн. Техно цаггүй болж байгаа. За, info авсан Миннесота эндээс яаж тоглох? Юу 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 яа. За, дуалист тэр чигээрээ бүр headshot оруулсан. Цогоо. За, цогоо Техногийн нэг эсрэг нэг. За, опороо нэг буудаад fake лсэн байж байгаа. Техно эндээс ямар тоглолт үзүүлэх вэ? Хэдүүлээ сонирхоцгооё. Цогоо нэг эсрэг нэг хайсаар цаг явсаар цогоо кит байгаа. Smoke байхгүй. Яа яа яа. Smoke дээр толгой цохиод гараад ирсэн зогсож байдаг шүү. За, раунд авсан. За, ер нь раундын зөрүү бол ойртоод биш шүү. 12 гэдэг тоо бол очсон. 12 6 болж байгаа юм байна. Цонхон дээр дахиад зээлэх дахиад сум байсан болоос үзэхээр л байлаа да. Ингэж олуулаа бүүслээд гараад ирнэ гэж төсөөлсөнгүү. За, энд бас дуалисаар амар тачигнуулж шүү. Техногийн дуалж уусаа алдартай шүү те. Эвгүй шүү дээ. За, дахиад бай 2 АК-тай Галил орж ирсэн 910. За, машин ган энэ удаа харин гол дээр нь control доо тоглож гэсэн болов NCL info авсан. За, өөдөөс нь шууд макротой тоглосон тэр чигээрээ дайраад ороод ирж байгаа MZinyo. Аа за утга барайл бас үсрээд орж байна. 5 9 3 B-гийн site ын хамгаалтан дээр байна уу гэсэн. За, энд нэлээд spray хийсэн. Цогоо Зилкенберг нэг нэг хүнийг унагасан. Техногийн fake. За, шууд дарчиж байгаа юм байна. За, ингээд 3 9 3. Яа! Зилкенберг ууртай дарлаа. Техно. За, өөрөө тархитуулсан улаан болчлоо. Цаанаас нь Миннесота MP9 ороод ирсэн байж байгаа. Синзүү 1 эсрэг 2. Синзүү. Яа, бомб дээр нэг fake лж гэдэг гарч бууччих. 12 7. Зилк ахын боодолч бас эвгүй шүү. За, манай хөгжим Монгол одоо гоё халаад эхэлж байгаа юм шүү ээ. За, машин ган тоглолт эхэлж байхад 8 раунд авчвал гээл тэгжсэн. Одоо ер нь авахад ганцхан раунд томтой байна да. За, багуудын буудалд бол бас маш хурц байна. Зийлхенбергийн off. За, гоё юм, гоё юм. За, энд шууд B-гийн тоглолт бэлдсэн байж байгаа харагдана. Ер нь шууд дуусгах гэж байгаа юм болов уу даа. NCL хоёр дахь удаагаа дахиад B-гийн дээр хамгаалах хэрэгтэй болсон. За, шүршилт амжилттай Техног унгасан. Хамгаалтан дээр rotate-нд орж иж байгаа юм байхгүй гэдэг. NCL 3 kill 4 kill. Ace! Ace! Яа байсангүй. Улаан. 910. Яа, no cool quad kill ямар гоё орж ирэв. 12 8. За, машин ган ямартай шилжижсэн 8 раунд болвол иржээ. За, ерөөсөө раунд бол одоо loss bonus бол Блиц ахлагчтай Монголын талд бол тулсан байгаа 3400. За, энд ч гоё бууцаа. 910 улайлгаад. Тархитаа улаалгаад гүйцэж чадсангүй. Баяс ойрхон байлаа да. За, одоо 910 шууд Зилкенбергийг унагаачихаж байгаа юм байна. Open-лаа сая. За, тэнд голоос бол шууд тоглолчий гэсэн Блиц, Эмзиньо boost ээ гаргаад Техно ганцаараа салцсан явж байгаа А-гийн тоглогч. За, NCL ингээл 4-9 3. Блиц 910 Эмзиньо. Я бас ойрхон биш үү. Минус ямар тач Блицийг унгааж байгаа. 3-9 2 болсон 910 Эмзиньо. Ойлгохнаа. За, Эмзиньогийн хувьд гэх юм бол айл хэдийн тийчээ connector оор ороод ирсэн shift-лэл яваад байгаа юм байна. Машин ганыг сонсоод яваад байна да. За, шууд буудаа тэр чигээрээ гараад ирсэн. Оо! Машин ган. За, 910 2-1. Хүү! Нэг fake-лсэн. NCL 910. За, 910 чи 25 kill тэй болсон явж байгаа. За, kit байхгүй. Smoke-тэй, nade-тэй хайгаад явж байгаа. Ямар ч байсан site аас эвэрсэн гэсэн бууц. За, ингээд 13 8-аар дуусч байгаа юм байна. Их мөндөд үзэгчид ээ. За, ингээд үзэгч олон та бүхнээ хоёр багаа хүндэтгээд сайхан босоод алгай дашихыг хүсэж байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ бүгдээрээ хүндэтгэл үзүүлцгээе. Монгол улсын нэрийг дэлхийд зураатуулан яваа. Домогт Монгол!